Найзуудаа. Сайн уу, найзуудаа? Сайн хүүхдийнхээ дүрмийг биелүүлж байгаа юу? Биелүүлж байгаа. Найзуудаа, бүгдээрээ өнөөдөр сайн хүүхдийн цэвэр хувцас өмсөхийн учрыг мэдэж авъя. Тэгэх үү, хүүхдүүд ээ? Тэгээ. За, тэгье тэгье. Цэвэр хувцас өмсөхийн учир нь юу юм бол оо, найзуудаа? Найзуудаа, зургаа хараарай. Зурган дээр ямар хувцастай ямар хүүхдүүд харагджээ? Хоёр, нэг, төндөөс болохоор муухай халтар хувцастай. Тэр халтар хувцас чинь би гэрийнхээ хувцсыг андуураад өмсөөд ирсэн байсан шүү. Хүй хүй, Дүндүүлээ. Хүн гэрээ гэртээ ч вэ, ангидаа ч вэ, хаа ч вэ бохир хувцас өмсөх буруу шүү дээ. Хүүхдүүд ээ, бохир хувцас өмсөж байгаа хүүхэд ямар харагджээ? Муухай. Тийм ээ, муухай. Хүн бусдад гоё харагдах гэж биш, өөрөө соёлтой, сайхан, цэвэр самбаа байх юм бол илүү гоё шүү дээ. Тийм үү, хүүхдүүд ээ? Тийм. Би цэцэрлэгтээ гоё хувцас өмсвөл болно л гэж боддог штэ. Үгүй дээ, Дүндүүлээ. Чи найзуудтайгаа сайн сонсоорой. Бохир хувцсанд нян бактери үрждэг. Тийм ээ, хүүхдүүд ээ? Тийм. Хэрвээ бид нар гэртээ байгаа юм чинь ингээл бохир заваан хувцастай байх юм бол бид нар өвчин тусна шүү дээ. За, тэгэхээр Түнтүүлээ, чи сайн чагна. Ээж маань бид нарт яаж загсныг бид та нарт ярьж өгье. Хүн зөвхөн бусдад харагдах гэж биш, өөртөө хүртэл сайхан байхын тулд өмсөх хувцсаа аятайхан өмсөж, бас ээж аавынхаа хөдөлмөрийг хайрлаж, юмаа хамаагүй заваардуулж, бохирдуулж болохгүй. Тийм учраас бид нар соёлтой, боловсон, бас бусдын хөдөлмөрийг хайрладаг, үнэлдэг байх хэрэгтэй. Тийм ээ, найзуудаа? Тийм. За, тэгэхээр найзуудаа, бүгдээрээ сайн хүүхдүүдийн дараагийн нэг дүрмийг гаргаж ирье. Ямар дүрэм байж болох вэ, найзуудаа? Сайн хүүхдүүд болохгүй, цэвэрхэн явах ёстой. Тийм ээ, тийм ээ. За, би ойлголоо. Сайн хүүхдүүд гадаа ч тэр гэртээ ч тэр цэвэр цэмцгэр байдлыг эрхэмлэж цэвэрхэн сайхан хувцас өмсөх хэрэгтэй юм байна. Ялгуунаа, би одоо ойлгосон. Тийм ээ, Түнтүүлээ. Чи ёстой ухаантай шүү. Үнэхээр зөв. Хаа ч байсан бид нар цэвэр соёлтой байдлыг эрхэмлэдэг байх хэрэгтэй. Тийм ээ, найзуудаа? Тийм. За, тэгэхээр телевиз үзэж байгаа нийт хүүхдүүд бас сайн хүүхдийнхаа дүрмийг гаргаж ирээрэй. Бүгдээрээ дүрмээ зэрэг уриалж хэлье хүүхдүүд ээ. Тийм. Сайн хүүхдүүд цэвэр байдлыг эрхэмлэн цэвэр цэмцгэр хувцасладаг. За, баярлалаа, найзуудаа. Баярлалаа, баярлалаа. Монголын шинэ өглөө хөтөлбөрийн сайн хүүхэд булантайгаа хамт байж өдөр болгон сайн хүүхдийн дүрмээс зааж өгж байгаа Яруу Ялгуу хоёртоо бас нийт телевиз үзэж байгаа найзууддаа бүгдээрэнд нь баярлалаа. Баяртай, найзуудаа. Баяртай..